Сайн байцгаана уу? Энэ цаг мөчид цахимаар хурамчулсан эрхэмсэг ноёд хадагта та бүхний энэ өдрийн амар амгалан гэрэн мэдчилье. Цаг хугацааны төв хуучин оноо цаглагшгүй их амжилт бүтээлээр үдэж, он цагийн тооллоор учирсан шинэ жилээ од хямартай сайхан өгдөж байна уу? Амжилт бүтээлийн гэрэл цацарсан аз жаргалын мөнгөн жимээр урам зориг хүсэл тэмүүлэлээр дүүрэн угтах хон айлчлан ирлээ. Цалиглан долиглон он солигдож, цасан өмсгөл дэлхийг бүрхэж, оюун эрдний өнгөөр орчлон чимж одоо Тэнгэрийн дор 2021 он төглөө. Ашуус химээх номын өргөний эзэд алтан гартай бурхтын өргөний эзэд сүм цацал шиг цагаан өргөний эзэд сүрлэг хотын маань номын өргөний эзэд та бүхэндээ баяр ингээд шинэ оны мэндийг айлтхан дэвшүүлье. Бидний зохион байгуулж буй 2020 оны анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн цахим шинэ жилийн цэнгүүн эхлэхэд бэлэн боллоо. Одоо та бүхэнд анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн захирал анагаах ухааны доктор профессор Хүрлбаатар мэдлэгээ дэвшүүлнэ. За анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн эрдэмтэн багш, эмч нар, ажилтан албаа агчид, оюутан залуус та бүдийнхээ энэ баярт өдрийн амар амгалан айлтхан мэдчилье. Манай хамт олонны хувьд 2020 он ажил ундарсан, амжилт бүтээлээр ариун, дурсамж дүүрэн сайхан жил болж өнгөрлөө. Дэлхийд дахинд болон Монгол улсад COVID-19-ийн халдвар дарахсан энэ хэцүү үед манай хамт олон төрлөх их сургуулаа хөгжүүлэх их үйлсд сэтгэл гарган зүтгэн ажиллаж баггүй ажлыг амжуулаад байна. Ирж буй 2021 онд та бидэнд хийх ажил маш их байна. Бид хамтдаа хийж бүтээж үр дүн гаргаж ажиллаж чадна гэдэгт миний бие бүрэн итгэлтэй байна. Манай их сургуулийн эрдэмтэн багш, эмч нар, оюутан залуус та бүдтэй шинэ жилийн баярын мэнд дэвшүүлж ад жаргал, амжилт бүтээл, хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Манай хамт олон хүн бүрийн ажил үйлс нь өөдрөг бүтэмжтэй байж, анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургууль маань мандан мадрах болтугай. Цагаахан жилгүүд сэтгэлд хоосон дурдыг бэлэгдээд үрийн таван чингээ өгдөнөр насурсан болаа Одомштал байцаас бодорхаа гоныг өрсөн хүн үгүй өглий мөнгөн өнгийн тис чадан хүмүүс хүлээлээ цагаахан ширхүүд сэмсэмхэн сэтгэл чимэрнэ бураа хормочи би тоё отон сошны насыг нэмлээ бураа хормочи би тоё отон сошны насыг нэмлээ
жаргал дүүрэн ин шин ном цасан хүмүүж баяр хөө дээр нэмж амжилт бүтээл дагуулах шинжил ард үлдсэн хуучны мартцгаа шин бүхэн эхлэх цаг шин бүч сонсогдох Улиран одож би 2020 он маань цар тахалтай тэмдэж өнгөрүүлсэн хэдий ч анагаахын шинжилгээ ухааны үндэсний сургуулийн хувьд бүтээл арвин үйл явдлаар дүүрэн жил болж өнгөрлөө. Ингээд та бүхэнд энэ оны онцлог 9 үйл явдлыг танилцуулъя. Анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн 2020 оны онцлог 9 үйл явдал. Их сургуулийн удирдах зөвлөлийн шийдвэрийн дагуу цомхон оновчтой ажлын ачааллыг тэнцүү хуваарлсан их сургуулийн бүтэц зохион байгуулалтыг бий болголоо. Гадаад дотоодод эрдмийн зэрэг хамгаалж бэлтгэгдсэн бидний залгамж халаа залуусын гарт итгэл хүлээлгэн их сургуулийнхаа удирдлагын залуурыг хатгууллаа. Их сургуулийн 2015-аас 2024 оны хөгжлийн бодлогод үнэлгээхийн 2030 он хүртэлх алсын хараа эрхэм зорилгоо тодорхойллоо. Их сургуулийн эрх зүйн таатай ээлтэй орчныг бий болгох журмуудыг шинжилэн боловсруулад байна. Анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн хөгжлийн бодлого, хөтөлбөр, эрдмийн зөвлөлийн үйл ажиллагааны журам, эрдмийн цол олгох журам, анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн хөдөлмөрийн дотоод журам, анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн албан тушаалын тодорхойлолт, багшийн ажлын үнэлгээний журам, сурах бичгийн зөвлөлийн ажиллах журам, захим сургалтын журам, их сургуулийн барааны тэмдэгтийг ашиглах журам, багшийн хөгжил захим сургалтын газар бий болж их сургуулийн үнэт зүйл болсон багшийн хөгжлийг тэргүүн эгнээнд тавилаа. Эрдмийн зөвлөлөө шинжилэн зохион байгуулж, буран үеийн төлөөллийн эрдэмтдээр эгнээгэн өргөтгөлөө. Эрдмийн цол хүртэх болжлоо хангасан 13 профессор, 29 дэд профессор төрж анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн хамт олон багш шав наран баярлууллаа. Бяанагаахын хүрээлэн нийгмийн гэр бүлийн хүрээлэн тус шинээр байгуулж, судалгаа шинжилгээ хийх орчныг бий болгон цөм лабораторийг их сургуулийн төв байранд нүлгэн шилжүүлэх дэд үтсийн ажил эхэллээ. Манай хамт олон 2020 онд Scopus болон Web of Science бүртгэлтэй сэтгүүлд 78 өгүүлэл хэвлүүлж, 10 патент, 145 зохиогчийн эрхийн гэрчлэгээ, 17 ашигтай загвар авч, судалгааны их сургууль болох алхам хийлээ. Анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн багш оюутнууд захим сургалтын технологийн орон зайд амжилттай шилжилт хийлээ. Оюутнуудын дунд явуулсан санал асуулгаар нийт суралцагчдын 86% нь захим сургалтыг маш сайн гэж үнэлсэн нь захим шилжилтийн үр дүнг харуулж байна. Магистрийн сайбер сургалтаар 227, танхимын сургалтаар 91, докторийн сургалтаар 21 суралцагч боловсролын болон эрдмийн зэрэг хамгааллаа. Монгол улсад резидентийн сургалтын нэгдмэл тогтолцоог бий болгох санаачлагыг гаргаж, 8 хөтөлбөрөөр нэгдсэн сургалтыг зохион байгуулах ажлыг эхлүүллээ. Анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн төв эмнэлэг шинэ байртай болсон нь түүхэн үйл явдал боллоо. Монгол-Японы эмнэлгийн хэвдүүлэн эмчилүүлэх үйл ажиллагаа эхэлсэн. Монгол анагаах ухааны эмнэлэг үйл ажиллагаа эхлүүлэх тусгай зөвшөөрлөн авч, бийдан хөгжих боломж бүрлээ. Анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургууль дээр төрийн өмчөд их сургуулиудын захирлууд санамж бичигт гарын хүсэг зурж, дээд боловсрол, их сургуулийн хууль эрх зүйн шинжилэл, хөгжлийн бодлого, үзэл баримтлалаа тодорхойлоход нэгдмэл байж, судалгааны их сургуулийн тогтолцоог бий болгох, багш хөгжүүлэх нэгдсэн хөтөлбөрийг хэрэгжүүлж, эрдэм шинжилгээ, сургалт, мэргэжлийн үйл ажиллагааны чиглэлээр хамтран ажиллахаар боллоо. Монгол улсад COVID-19-ийг эдийн засгийн бага хохиролтойгоор даван туулж, ард иргэдийн эрүүл мэнд амь насыг хамгаалах үйл хэрэгт манай хамт олон манлайлан оролцож, дүр зургийн гаргаж буй шийдвэр, нодлогоонд суурилсан шинжлэх ухаанч зөвлөмж боловсруулж, Монгол улсад анх удаа SARS-CoV-2 вирусыг шүлсэн дэлгэрүүлэх онцлогоор бүтээх төсөлт ажлыг эхлүүлж,
Коронавирус талдуурын эмнэлэг зүй, онцлогоо, эмчилгээ, сэргийлэл сэдэвт эм чимлэгийн мэрэгчлэнүүдэд зориулсан захим сургалтыг зохион байгуулж байна. 12,000 м квадрат талбайтай 16 давхар бүхий 1200 оюутны байр бүрэн ашиглалтанд орж, оюутан залуусын суралцах, амьдрах орчин нөхцөл сайжрлаа. Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн оюутан залуус гадаад дотоодын тэтгэлэгт хөтөлбөрт олноор хамрагдсан. Совлогч бэлтгэх тэтгэлэгт хөтөлбөр хэрэгжсэн хүүхдийн анги, эрүүл мэндийн эдийн засаг, шим тэжээл судлалын шинэ хөтөлбөрүүд эхлүүлсэн ололт амжилтаар 10 жил байлаа. Бид уламжлалт ёсоор тухайн жилд хийж бүтээсэн ажил амжилтаа дүгнэж цэгэндэглээ. Манай анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн хувьд амжилт бүтээлээр 4 жил болж өнгөрлөө. Одоо та бүхэнд 2020 онд амжилт бүтээлээр бусдыгаа тэргүүлсэн шилдэг эрхмүүдийг танилцуулъя. Оны шилдэг лекцээр Анагаах ухааны сургуулийн зүрх судас судлалын тэнхимийн багш Бат Эрдэнийн төр зур ухаан алдах хам шинж буюу синкоп лекц. Нийгмийн эрүүл мэндийн сургуулийн эрүүл мэндийн нийгмийн ажил, нийгмийн ухааны тэнхимийн багш Ган Эрдэнийн монголчуудын тусгаар тогтнолын төлөөх тэмцэл сэдэвт лекц. Дахангуул аймаг дахь салбар анагаах ухааны сургуулийн уламжлалт анагаахын тэнхимийн багш Баасан Сүрэнгийн төвд хэлний цагаан толгой сэдэвт лекцүүд тус шалгарчээ. Оны шилдэг ажилчнаар хангамж үйлчилгээний газрын менежер Саднам Дорж, хангамж үйлчилгээний газрын үйлчлэгч Дорж Маа. Оны шилдэг багшаар анагаах ухааны сургуулийн нүд судлалын тэнхимийн эрхлэгч Таваад Цэрэнгийн уран чимэг. Монгол анагаах ухааны олон улсын сургуулийн уламжлалт эмчилгээний тэнхимийн эрхлэгч Намсрайн оюун цэцэг. Бие анагаахын сургуулийн бичил амь судлал, халдварын сэргийлэлд хяналтын тэнхимийн эрхлэгч Чимэд Доржийн Бат Огтох. Оны шилдэг тэнхимээр Эрдмийн сургуулийн аварцад эрхлэгчтэй олон улсын сайбер сургалтын тэнхим. Бие анагаахын сургуулийн Саран Туяа эрхлэгчтэй молекул биолог удам зүйн тэнхим. Монгол анагаах ухааны олон улсын сургуулийн Бат найрамдал эрхлэгчтэй дотор өвчин судлалын тэнхим. Үйлс бүтээл нь монц цэцгийн дэлбээ шиг дэлгэрч үр удам нь зандан модны мөчөр шиг эрүүл төрнөж юу сансан 9 лаган хөслөн биелж буян заяан булаг мэд дүүрэн хурж байхын өрөөлийг өөдөөдөн дэргэж шилдгээр шалгарсан та бүхэндээ дахин халуун баяр хүргье. Бахтам амжилтын эзэд бахархал дэмжих багш нартаа ирж буй шинэ он нь их амжилтаар дүүрэн байхыг хүсэн ерөөё.
оны түүх болон үлдсэн хуучин оноо цаглашгүй их амжилт бүтээлээр үдэж, он цагийн тооллоор учран ирэх шинжилээ од тиймэр орчлонгийн сайхан бүхнээр угтцгаая. Ирж байгаа шинэ ном маань Эрмэн их ажлын ном болог, гарч байгаа шинэ ном маань Гавьяа алдрын ном болгэ. Шинэ оны минь дэвшүүлье. Эцгийн цагаан өргөө шиг эмчийн сайхан, эрдмийн сайхан сургууль шүү. Читигэх мянган өвдөсөн эрдэмээс дэжил чи бидэнд өвлүүлсэн ээжээс орцвэр хэн сургаалтай эрдэмт мэрэгэн багш нартай энэ яваа насаараа би Ирхэм мачин марташгүй эцгийн цагаан өргөө шиг эмчийн сайхан эрдэмийн сайхан сургууль шүү Түмэн ардынхан төлөө цогцолоо хүчийн зүрхэнд минь шингээсэн It's in